Ердөө ганц минут сонсоод үзээрэй. The Butterfly Effect буюу эрвээхэй нөлөө. Бид олон ном зохиол болон кинон дээрээс Butterfly Effect-ийг нэлээдгүй олон удаа харж байсан. Тэгвэл уг эффектийг ямар нөлөөтэй болохыг та мэддэг үү? 1972 онд Эдвард Лоренц гэх хүн дэлхийн ертөнцийг хоорондоо гүн гүнзгий холбоотой ба нэг жижиг үзэгдэл маш том зүйлийн эхлэл бөгөөд Бразилд алавчаад явсан эрвээхэй Техаст хар салхи үүсгэх боломжтой хэмээн үүнийг Butterfly Effect гэж нэрлэсэн байдаг. Мөн Butterfly Effect нь хэн ч ирээдүйд юу болохыг 100% мэдэх боломжгүй ба таны өнөөдөр хийсэн жижиг зүйл ирээдүйд том нөлөө үзүүлэх боломжтойг харуулдаг. Тэгэхээр таны хийж буй зүйл хэдий жижиг байсан ч Butterfly Effect-ийн дагуу ирээдүйд таны амьдралд том нөлөө үзүүлэх боломжтой гэсэн үг. Таны амьдралд Butterfly Effect тохиолдож байсан уу?